За яг одоогийн байдлаар эрүүл мэндийн салбарын 19 үйлчилгээг төрийн үйлчилгээний нэгдсэн систем E-Mongolia-д нэгтгэх ажлыг зохион байгуулад байна. За эрүүл мэндийн статистик мэдээлэл дурдсанаар 2022 онд улсын хэмжээнд өвчтөн илгээх хуудасаар үйлчилсэн хүний тоо 317,736 байгаа. За тийм учраас энэ хүн хамтарсан ажлын хэсгийн хүрээнд бид анхан шатны 530, лавлагаа шатлын 334, нийт 864 эмнэлэгт 13 ам аягтыг цахимаар илгээх хүлээ авах нөхцөл олцоог бүрдүүлсэн гэдгээ бас өнөөдөр засгийн газрын уралдаан танилцууллаа. За үүний үр дүнд эрүүл мэндийн яам, цахим хөгжил харилцаа холбооны яам, үндэсний дата төв, E-Mongolia актив, гайл татвар санхүүгийн мэдээлэл технологийн төв, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын хамтарж ажилласны үр дүнд эдгээр одоо анхан шатлын эмнэлгүүд болон лавлагаа шатлын эмнэлгүүдийн мэдээллүүдийг цахимаар илгээх боломжтой болж байна. А үүний үр дүнд E-Mongolia системд иргэд нэвтрж орсноро өөрийгөө дан системээр таниулаад хөдөө орон нутгаас Улаанбаатар хотод ирж байгаа иргэд бол эмнэлэгт үзүүлэхдээ нөгөө үзүүлдэг 13 ам аягтыг шууд эргөө өөрөө татаж аваад альч эмнэлэгт үзүүлэх болцоо бол бүрдсэн. Тэгэхээр төрийн үйлчилгээний 19 систем дээр нэмэгдээд энэ 13 ам аягт бол E-Mongolia дээр албан ёсоор байршлаа гэсэн. Үүний цаана 800 гаруй анхан шатлын лавлагаа шатлын эмнэлгүүдийн системтэй одоо бүрэн холбогдож байна. За ингээд мэдээж эрүүл мэндийн яамны зүгээс салбарынхаа бодлогыг барьж ажиллаж байгаагаа хувьд энэ цахимчлтын ажлыг бодлогын чиглэлээр хангаж ажиллахыг бол мэдээж хариуцсан. Цахим хөгжлийн яам бол одоо мэдээлэл технологийн стандарт аюулгүй байдлыг хангах чиглэлээр нь ажиллана. Та бүхэн мэдж байгаа хувь хүний мэдээлэл хамгаалах хууль дээр эрүүл мэндийн мэдээлэл бол өөрөө эмзэг мэдээлэлд хамаарагддаг. Тийм ч учраас энэ эмзэг мэдээлэлд хамаарагдж байгаа одоо дүр сонжилгооны болон одоо бусад эрүүл мэндийн түүхүүдийг бол шууд ийм өнгөлөд бүртгэх нь бол өөрөө хуулиар зохимжгүй, харин албан чинээ цаасны төлөө хүмүүс түндрэл учруулдаг. За нөгөө цаасаа өргөснөөсөө болоод 13 ам аягтыг өргөснөөсөө болоод хөдөөнөөс хотод орж ирээд эмчилгээ хамрагдчихж байгаа, эмнэлэгт үзүүлж байгаа иргэд буцаад одоо нутаг руугаа буцдаг ийм тохиолдлууд гардаг байсан. Дээрээс нь одоо маш хурдан хугацаанд арга хэмжээ авах яаралтай тусламжаар одоо хүргэгдсэн иргэд бол тэр 13 ам аягтыг бөглөөд суух, за тэр 13 ам аягтыг хайсан болвол тэр богинохоо хугацаанд өөрөө бөглөөд дахиж бүрдүүлнэ гэдэг бол маш их цаг хугацаа алддаг. А одоо бол E-Mongolia дээр 13 ам аягт бол нэвтэрсэн, үүний тусламжтайгаар иргэд хурж ирээд E-Mongolia гараа дамжуулаад энэ 13 ам аягтаа хүлээж авна. Мөн төрийн үйлчилгээний хурдан цэгүүд улсын хэмжээнд ажиллаж байгаа, нийслэлд одоо 14 цэг байгаа. Тэгэхээр энэ 14 цэгүүд дээр очиод мөн энэ 13 ам аягтайгаа авах болцоотой. Тэгэхээр засгийн газрын уралдаанаар бид төрийн мэдээллийн сангаас гарах лавлагаа тодорхойлолтуудын нэгдсэн маягтыг өнгөрсөн хугацаанд баталсан байдаг. Тэгэхээр энэхүү нэгдсэн маягт буюу цахим бүртгэлийн маягт бол 30 хүртэл хоногийн хугацаанд хүчин төгөлдөр үйлчлэнэ гэсэн. Тэгэхээр цахим маягт авсан бол 30 хоногийн хугацаанд тэр цахим маягтаараа аль шатлын эмнэлэгт үзүүлэх болцоог нээж байна. E-Mongolia-д хандаж 13 ам маягтаа татж аваад аль шатлын эмнэлэгт үзүүлэх болцоог өнөөдөр нээж байгаа гэдгийг дуулгая.